сайн байцгаана уу? Энэ үчийн мэндийг хүргэе. Одоо Солонгос улсад 18 хэмнэлийн дулаантай байгаа боловч нэлээд салхитай жихүүн байна. Тэгэд хамтран хийх ёстой байсан хөтлөгч маань хараахан ялж чадсангүй. Тийм учраас энэ удаагийн нэвтрүүлгийг ганцаараа хөтлөх боллоо. Тэгээд цөмөр хамтдаа хичээл энэ өнөөдрийн хичээл рүү орохоос өмнө өмнөх сард бид нэр үздсэн хүүхд болон хүүхдийн сахилга бат гэсэн сэдвэр үздсэн хичээлийн талаар товчхон одоо цөмөрөд санаад тэгээд бас онцгойлон тэр хичээлийг сонсож байх үед ирсэн асуултнуудад бид нэр хариулж амжилгүй харах амжилт чадаагүй бид нэвтрүүлгээ дуусгасан байгаа. Тийм учраас энэ удаагийн нэвтрүүлгээ гэсэн үргэлжлүүлээд хүүхд болон сахилга бат гэсэн сэдвэр цөмөрөөр хамтдаа энэ хугацаанд хамт суралцах болно. Тэгээд бидний одоо яг энэ хийж байгаа одоо тархан суурьшсан монголчууд зориулж байгаа энэ нэвтрүүлэг маань вэбсайтыг та бүхэн танилцуулъя. Вэбсайт нь www.md1-radio.com, Facebook хуудас нь Mongolian Diaspora, Facebook хуудас нь Mongolian Diaspora Internet Radio Station, email нь md1radio@naver.com, YouTube нь md1radio. Тэгэхээр та бүхэн энэ хайгуудар ороод бидний хийж байгаа нэвтрүүлгийг тухтай сууж сонсож үзнө гэж хүсэж байна. Тэгээд одоо цөмөөрө хамтдаа хэдэн асуултуудыг үзмээр байна. За. Жаргал сайхан Уянга гэдэг хүн байна. Жасмин Бромон гэдэг хүн байна. Болор гэдэг хүн байна. Бас Аза Тулга гэдэг хүмүүс байна. Энэ хүмүүс ихэвчлэн дандаа хүүхдүүдтэй хэрхэн харилцах вэ? 2 насны хүүхдүүдтэй, 6 насны хүүхдүүдтэй, 9-10 насны охтуудтайгаа, 10 настай хүүхдтэйгээ бас 7 болон 10, 18-тай хүүхдүүдтэй хэрхэн харилцах вэ гэсэн ер нь асуултууд их байна. Ер нь хүүхдийн харилцааны тал дээр ерөнхийдөө энэ хэл одоо тахаар дахин орохдоо би давтаад явчихна. Тэгэхээр энэ бүх хариултууд маань яг энэ дээр хичээлүүд дээр нь орох учраас энийг би нуршмааргүй байна. Бас тэгэхээр дараагийн одоо хичээлүүд дээр явагдах учраас энэ хүмүүсрээ үзэж байгаа бол энэ асуултанд хариултаа авч чаднаа. Тэгэд энд нэг ээж байна л да. Ер нь энд ирээд Солонгос дээрээ 6 жил болсон. Тэгэд гэр бүл рүүгээ баян уцаар ярддаг. Гэтэл 3 хүн маань ерөөсөй уцаар яриха байлаа. 10 настай, 7 настай, 18 настай хүү. Тэгэд 2 баг нь бол ерөөсөй тоохгүй юм аа. 18 та хүү болохоор ерөөсөй мөнгөл авахаар ингэж ярих юм аа гэж хэлсэн байна. Тэгтээ энэ ээж тохиолдсон асуудал болохоор зөвхөн энэ ээжд байгаа асуудал биш. Ер нь бол гэр бүлээс тусдаа байгаа, тусдаа амьдраад удацчихсан гэр бүлд тохиолддог асуудлууд байгаа. Тийм учраас энэ гэр бүл өөрийнх нь үр хүүхдүүдийг үнэхээр тэдний одоо яг чухал наснуудад нь одоо ээж нь тусдаа байгаа учраас хэрэг боломжтой бол хамт амьдрах хэрэгтэй. Хичнээн биднэрт мөнгө хэрэгтэй ч гэсэн, хичнээн биднэрт одоо ажил мэргэжил боловсрал хэрэгтэй ч гэсэн гэр бүл гэдэг бол дахиж олдохгүй. Хүүхдийн нас гэдэг дахиж ирэхгүй учраас ийм өсвөр үеийн насндаар явж байгаа 3-3 хүүхдтэй ээж бол үнэхээр хурдан одоо гэр лугаа буцах харих боломжтой бол харих хэрэгтэй. Тэгээд ер нь монголчууд ярьдаг штэ. Ер нь би холдох юм бол сэтгэл холдно гэж. Энэ бол яг үнэн үг байгаа. Тийм учраас би энэ хол байх тусам хүүхдүүд чинь тантай харилцах нь одоо хэцүү байх болно. Ялангуяа хүүхдүүд ээж автагаа одоо яг өсвөр үеийн насн дээр гэртэй байхдаа тотны харилцдаг байж бүр холдчих юм бол уцаар ярихд бол тийм амархан асуудал биш учраас тэгээд ээж бол үнэхээр одоо энэ ээж Пагосе гэдэг нэртэй ээж байна. Тэгээд үр хүүхдүүдээс бодоод бас энэ тал дээр бас ингэ санаа тавиасаа гэж хүсэж байна. Тэгэд бидний одоо дараагийн зүйл маань юу гэхээр Ахтуу 3 Монгол Ардын үлгэрийг цөмөрөөр сонсоод тэгээд цөмөрөөр хүүхд ба хүмүүжил, хүүхд ба сахилга бат гэсэн сэдвээр дахин нэвтрүүлгээ цөмөрөөр нэвтрэхдээ уулзъя. Gonna let you know where to go.
Сайн байцгаана уу хайр төгтүүдээ. Сайхан амарцгааж байна уу? Хүүхдүүд та бүхэндээ зориулаад имэн өнөөдөр ахトゥ гурвын тухайн нэгэн үлгэрийг ярьж өгье. Эртээ өрдийн цагт нэгэн тосхонд гурван хүүтэй нэгэн өвгөн амьдран суудаг ажилтэй. Өвгөн гурван хүүдээ их хайртай болохоор өөрийнхөө хөрөнгө ганц байшингаа хэнтэн нүүлүүлж үлдээхэн шийдэж чадахгүй байж гинэлдэ. Мэдээж хүүхдүүд нь бүгд л эцгийнхээ хөрөнгийг өвлөн авахыг хүсэж байсан ч хоорондоо муудалцахыг хүссэнгүй. Аав минь дэ, та өөрөө шийддээ гэж гинэ. Гэсэн ч аав нь гурвалтанд нь ижилхэн хайртай болохоор хинтэн өхөө мэддэггүй. Тэгээд бодож бодож эцэст нь за миний гурван хүү гурвуулаа сайн хүүхдүүд ээ. Би хэнийг ч гомдоохыг хүсэхгүй байна. Тиймээс та гурав аян замд гарч эрдэм мэдлэгтэй бол. Тэгээд буцаж ирээд хэн юу сурч мэдснээ надад харуулаа. Хамгийн сайн сурсанд нь би байшингаа өвлүүлье гэж гинэ. Гурван хүүч аавынхаа энэ сандыг баярлан хүлээн авч хүн болгон дор дороо ажил мэргэжил сонгон хичээн суралцаад яг нэг жилийн дараа ирж сурч мэдсэн зүйлээ харуулъя гэд хайртай автагаан салах ёс хийгээд алсын замд гарч гинэ. Хамгийн том ах нь дархны мэрэгжил эзэмшхээр шав ороход дунд ах нь үс чинь шав орж харин баг дүүн мужаан болохоор шийдэж гинэлдэ. Мэрэгжилтэй болчих юм бол ажилгүй зүгээр суухгүй. Тосгоныхон хүмүүсийн шүүгээ засах, сандал ширээ хийж өгөх гээд ажил мундахгүй шүү дээ гэд баг хүү мужааны ажилд суралцж эхэлжээ. Аз болоход гурвалтанд нь уран сайн багш таарч гэн тэгээд ч хөвгөө сэргэлэн юмыг хурдан сурдаг байлаа. Хоёр ах нь багш нарынхаа заасан бүхнийг хурдан сурч эзэмшиж чадсан бол баг дүүгийнх нь ажил нэг л олигтой болж өхгүй байна гинэ. Тэр яаж шичээгээд нэмэр урсангүй. Нэг бол хадаас нь гулзайш, нөгөө бол хөрөө гараас нь мултар нисэл алхаараа хуруугаан цогч гээд өрдөө болж өгдөггүй. Тэгсээр сүулдэ хүүгийн дургийн хурч мужааны ажлаан орхиод явж өглөө. Ямар ажил сурдгийн бэлээ гэж бодож явсаар сэлмэн ирлэж байгаа нэгэн хүнтэй таарчилдээ. Ерөөсөө түнтэй уулзсан байц. Нэг их сайн сурдгүй юм аа гэхэд ядаж өөрийгөө хамгаалж чаддаг болноо гэд очиж тэр хүнд шав орж гинэ. Тэрнээс хойш яг нэг жил өнгөрч ахトゥ гурав товсон цагта аав дээрээ гэртээ иржээ. Ахトゥ гурав төрсөн гэртээ ирж хайрт аав таагаан уулзсандаа их хэд баярлан хөөрч сурсан эрдмийн аавдаан хэрхэн харуулхаар зөвлөлдөж байлаа. Гэтэл ой дундуур нэгэн туулай дахиж яваа харагдав гинэ. Тун сайн байна. Алив аавыг дууд. Юу сурсны минь хараг гэж дунд хүүн хэлжээ. Тэгээд аавгаан ирэхэд аяхтаа усанд саван уусгаж хутхан хөөсрүүлээд туулай яг түүнтэй зэрэгсээд ирэхэд нь сахалд нь хөөс түрхээд дорн хусаад орхиж гинэ. Ангихтай гар хуруугаа ачлсэнгүү туула айч гимтэлсэнгүү. Үүнийг харсан аав ах дүү гурав нь мэл гайхан цэл хөхөрчээ. Чи их сайн мундаг үсчин болжээ. Ах дүү хоёр ч сурсан эрдмийн чамаас илүү үзүүлэх гэж нилээн чармайх болж дээ гэж аав нь хэллээ. Тэгтэл алсад морин тэр гарч ирэн тэднийг чиглэн ирж яваа харагдлаа. Юу сурсан одоохон би харуулъя гэж том ах нь хэлээд багаж хэрэгслээс шүүрэн аваад морин тэргийг гүйцэн очоод мориныхан тахыг давхин дунд нь хуулан хайж дөрөн туураад нь шин тах хадаж орхижээ. Энийг харсан аав нь хүүгээрээ бахархаж байлаа. Харин одоо чиний ээлжээ хүү минь чи тэгээд хотод ямар эрдэм сурсан юм бдэ гэж аав нь асууж гин. Тэгтэл тэр үед нь яг захиалсан юм шиг тэнгэр бүрхэн бороо орж эхэлж гинэ. Баг хүү тойл зур сэлмэн шүүрч аван толгой дээрээ салхи татуулан хүчтэй эргүүлэхэд толгой дээр нь
нэгч тусал бороо унсангүй. Тэгтэл бороо улам ширүүсч аатар болон цутгаж эхэллээ гэн шүү. Хүүч туйл зур сэлмээ илүү хурдан эргүүлэхэд хажуунаас нь яг л төмөр дээвэр гялалцаж байгаа юм шиг харагдаж байлаа. Тэгээд бороо орж дуусахад баг хүүн хов хуурай. Огт бороо ороогүй юм шиг байсан нь ихэд хачирхалтай. Тэр гурав гайхан шогширч чи чинь хидийдээ ингэж сэлэм эргүүлж сураавэ гэж том ахан асуухад чи мужаан болно гэж байсан биш үлүү гэхэд дунд ахан гайхаж хариуд нь баг хүү хэрхэн яаж туйл зуур сэлэмчинтэй уулзсан тухайгаан ярьж өгтөл аав нь сэтгэл хангалуун инээмсэглэж чи энэ эрдмийг ихэд сайн сурчээ. Хоёр ах чинд надтай санал нийлэх байха. Гал голомт минь болсон ганц байшин зүй ёсоор чинийх боллоо. Хоёр ах нь аавынхаа шийдвэрийг зөвшөөрсөнд аав нь мужаан болох гэж зүтгэлгүй орхиод өөр юмд суралцсан чинь зөв болж хүн өөрийн сэтгэлдээ нийцсэн дуртай ажлаа сонгож авах хэрэгтэй байдаг юм аа. Тэгсэн цагт хүснээ амархан сурч сайн мэрэгчлэн болдог юм шүү дээ гэжээ. Эцгийнхэн голомтонд эзэн болсондаа баг хүү туунчих баяртай байлаа. Гэсэн ч тэр хоёр ах даан хайртай, хоёр ахаасаа салмааргүй байсан болохоор гурвуулаа нэг гэртэй, эвтэй найртай, эрдэм чадлынхаа ачаар гачигдах дутагдах юмгүй, аз жаргалтай, өвгөн буурал болтлоо амьдрцгаасан гинэ хөөхтүүдээ. Хайр төгтүүдээ, үлгэрээс сурах юм их би, үлгэрээс санах юм их би, маш сайн магадлан дуулаад маргаашийн үлгэрээ хүлээн авч үзээрэй хүүхдүүдээ. Сайхан амарцгаагаарай. Олон сууж тухлаа үзсэн үү? Миний хувьд ч гэсэн сайхан сонсож үзлээ. Тэгээд энэ үлгэрт гарч байгаа аавын одоо харилцаа, хүүхдүүдтэйгээ харилцаа ямар сайхан байсан бэ гэж өөрөө бодож байла би. Тэгээд саяны үлгэрээс хэд хэдэн үгийг та нар хүүхдүүдээс асуугаарай. Сайн мэргэжилтэн гэж ямар хүн бэ? Тэ мэ? Бас эцгийнхэн голомтонд баг хүү. Эцгийнхэн голомтыг авч үлдсэн баг хүү гэж ирсэн байна. Эцгийн голомт гэж яг юу вэ? Эндээс бас манай Монгол одоо Монгол ах хүү амьдралын соёлыг бас хэлж болно. Энэ манай монголчууд өөрийнхөө аль гэрийнхээ хамгийн баг хүүхдэд гал голомтой буюу одоо яг өөрсдийнхөө амьдарч байгаа гэр орно үлдээдэг байгаа өвлүүлж. Харин Солонгос бол арай өөр тийм ээ. Айлын ууган хүүн эцэг эхийнхээ хажууд амьдардаг байгаа. Тэгэхээр бидний амьдралын бас энэ соёл маань ийм өөр гэдгээс харуулж болж байна. Тэгэд энэ аав бол сая үнэхээр сайн байлаа шүү дээ. Хүр хүүхдүүдээ тийм үү. Үнэхээр магтаж дэмжсэн. Тэдний хийж байгаа бүх зүйл дээр санаа нэгдэж дэмжсэн байгаа. Тэгээ бидний ихэнх ээж аав нар маань ингэж чаддаг билүү. Тийм ээ. Бидний одоо гол сэдэв маань юу гэхээр хүүхэд түүнтэй холбоотой сахилгах баттай холбоотой байгаа. Тэгээ бидний өмнөх хичээл дээр бид нар үзсэн та бүхэн санджигын хэсгийг бас сайн мэдэхгүй байна. А бид хүүхэд сахилгах баттай өсгөх, хүүхэд шийтгэх хоёр талын ялгаатай талыг бид нар нэлээд сайн заасан байгаа. Ихэвчлэн бид нар өөртөө шийтгүүлж өссөн, үр хүүхдээ шийтгэж явж яадаг тийм байдаг. Энийг бид сахилгах баттай гэж ойлгодог байгаа. Сахилгах баттай өсгөх, шийтгэх хоёрыг бид нар сайн ялгаж шалгаж ойлгодог учраас ихэнх тохиолдолд бид нар үр хүүхдүүдэд буруу шийтгэх буюу буруу сахилгах баттай болох тийм асуудлаас болоод бидний харилцаа асуудал мал нэгэн асуудалтай гардаг аа. За тэгээд товчхон бас цөмөрөө яг өмнөх хичээлээ бас давтчихъя. Сахилгах бат болон шийтгэлийн одоо гол зорилго тэрний үр дүн яг юунд байна вэ гэдэг үзье. Сахилгах батын маань гол зорилго болохоор энэ зүйлийг хийснээрээ хүүхэд хүмүүжлтэй болох, буруу зуршил буюу буруу одоо зүйлээ засах. Энэ бол гол зорилго байгаа. А шийтгэлийн гол зүйл нь болохоор хийж байгаа алдаа гэмэнд нь яг одоо шийтгэл оноох, ял зэмлэл оноох. Яг хийж байгаа тэр алдааг буюу тэр буруу зүйлийг нь одоо илүү их зэмлэх. За тэгвэл үр дүн нь юу вэ? Сахилгах бат. Үнэхээр сахилгах бат сайн авч чадсан гэр бүл дотор яг амар тайван ирдэг,
үр хүүхэд хүмүүжлтэй болдог. Хүүхэд маань өөрөө яг буруу зүйлээс салаад ирэхээр хүүхдийн харилцаа болон зан чанар бусад бүх зүйл дээр яг тайван, тогтун хүмүүжлтэй болоод эхэлдэг байна. А тэгэхээр шийтгүүлсэн хүүхдийн маань яг гэхээр үр дүн яг гэхээр үр хүүхдийн маань нөгөө нэг харилцаа, зам байдал тийм үү? Нөгөө нэг алдаа дутагдал нь өөрчлөгддөггүй. Харин ч бүр ихсэх магадлалтай, нуугдах магадлал хандлагатай болдог. Тэгээ эцэг их маань яг гэхээр зөвхөрч эхэлдэг. Зөндөө би ингэсэн, зөндөө тэгсэн тийм үү? Харин би одоо арга хэмжээ аваад дийлэхгүй байна гэсэн зөвхөрлийн сэтгэлтэй болж эхэлдэг ба. Тэгэхээр та өөрийгөө бас бодож үзэхгүй. Манай гэр бүл үр хүүхдүүдээ сахилга баттай болгож байна уу? Эсвэл зүгээр шийтгэхэд өрхөж байна уу? Тэг манай гэр бүлийн сахилга батжуулах арга зарчим нь ямар байна, зөв байна уу, буруу байна уу гэдэг талаар бас ярилцж үзнэ үү. Тэгэхэд энэ хэрвээ хичээлийг сонсч байгаа бол асуугаарай. Би түрүүн бас асуултанд хариулахаар бэлтгэсэн байгаа. Ер нь бол эрдэмтэд судалгаа, эрдэмтдийн судалгаагаар бол 0-3 наснд хүүхэд маань ямар байдаг вэ гэхээр бидний хамгийн гайхамшигтай эрхтэн бол нэг нууц эрхтэн бол тарих байгаа шүү дээ. Бид нар заримдаа яагаад одоо 20 хэд наснда, 30 хэд наснда, 40 хэд наснда бидний тарих ингээд надаас үл шалтгаалаад ямар нэгэн орчин нөхцөл бүрдэх үед надаас огцом уур гарах, огцом буруу хандлага гарах, огцом одоо тийм зэвүүлсэл төрөх, үл уучлал төрөх ийм зүйл мэдэрдэг байх хэрэг бидний тарихинд хадгалагцаад үлдсэн байдаг байгаа. Бидний тарих яг хүүхд төрсний дараах 8 сараас хоёр одоо нас хүртэл хүүхдийн тархинд байдаг тархины одоо суцсуудыг холбож байдаг тархины одоо ис болон суцсыг хооронд нь холбож байдаг синапс гэдэг тэр нэг холбогч хэд байгаа. Тэр холбогч нь хоёроос энэ хоёр насны дотор нэлээд хүчтэй, маш хүчтэй бүрэлддэг. Хүүхэд маш хайр дотор, тийм үү, инхрилэл дотор эцэг их нь маш сайн өсөх тохиолдолд хүүхэд тэр яг уу тэр снапс нь маш сайн бүрэлдэж байдаг байгаа. Магадгүй хүүхэд эцэг ихтэйгээ харилцдаг, сайн ярилцдаг, ээж аав нь тийм хураалгахтай, хөхүүлэгтэй, ээжтэйгээ байнга ярилж тоглож өхөрдөж яадаг ч юм уу. Ийм тохиолдолд хүүхдийн тэр тархины эсүүдийг хооронд нь холбож өгч байдаг снапс маань сайн бүрэлдэж, тэр бүрэлдсэн снапс маань насан туршийн амьдралд тогтсон байж байдаг. А гэтэл энэ үед хүүхдийн ингээ сайн харилцаж чадахгүй, сайн одоо ярилцаж чадахгүй те хүүхдийг угжаар хөхүүлээ тийм үү, их өлсгөх юм уу, хураалахгүй ингэж орхисон тохиолдолд хүүхдийн тэр снапс сайн бүрэлдэхгүй, тэгэд үхэд алга болдог. Тэрээ энэ үед бүрэлдэж тогтоогүй снапс дахиж хизэж бүрэлддэг байгаа. Тийм учраас энэ насны хүүхдүүдэд 0-2 насны, 0-3 насны хүүхдүүд бол маш их хайр, халамж, инхрилэл, бас гэр бүлийнх нь харилцах байдал маш хэрэгтэй. Энэ насанд бол ер нь хайрын одоо донтон гэж ярих тохиолдолч бас байдаг. А бас энэ насанд хүүхдэд илүү утас зурагт үзүүлэх тохиолдолд яадаг вэ гэхээр хүүхдийн нөгөө тархины снапс маань бүрлдэж чадахгүй орхидог. Учир нь хүүхэд 5 мэдрэхүүгээр энэ одоо снапсыг одоо мэдэрч байж, тэгээд 5 мэдрэхүүгээр энэ зүйлийг мэдэрсний дараа яадаг вэ гэхээр тухайн одоо тархины эд эс маань маш хүчтэй өгчдөг байна. Тэгээд бидний тарих маань сонин ихтэй юм байна. Тархины одоо эс маань 10 сая тийм үү, одоо чон маань гэдэг чинь юу вэ, 10 тэрбум, тэрбум тийм үү, чон маань тийм эд эсүүд байж байдаг. Тэр эд эсүүд маань одоо нэг эс нь хэд нэг үрэхтэй. Магадгүй би ингээ маш ингээд ээжтэйгээ инээлдэж ингээд хөөрч ингээд ээжийнхэн хөхийг өгч байх таа ч юм уу тийм үү, ээж минь намайг хуралж байхдаа ингээд айгүй өхөөрдө хайрлаж байсан бол яг тэр нэг эс нь яг тэр одоо мэдрэмжийг аваад ингээд үлдчихдэг. Гэтэл дахиж яг тийм халуун дулаан харилцаа бүрэлдэх үед яг нас нь хідэн нас насалсан ч байсан тэр мэдрэмж дахиад сэргээж идэг. Ээжтэйг харилцаж байсан тэр мэдрэмж. Яг үүний эсэргээр эцэг их нь хажууд нь хэрэлцсэн тийм үү, хэрэлдээд одоо магадгүй ахトゥ ширэн үг хэлээд 2 настай хүүхэд орчим 3 настай хүүхэд точирдсан гэж үдээ. Очирдсанаас болоод хүүхэд ойллаа. Гэтэл яг тэр одоо мэдрэмж нь тэр тархины эс яг хадгалаад үлдчихдэг. Хадгалаж үлдсэн тархины эс мань яг хичнээн 20 30 60 настай болсон ч гэсэн яг тэр мэдрэмж дахиж хин нэгэн зодтолдох ч юм уу, хэрэлдэх ч юм уу, тийм хажууд нь хашгирах ч юм уу, яг тэр үед яг тэр мэдрэмж дахиад сэргээж тархины эс сэргээж өгч яддаг байна. Тэгэхээр тархи мань яг
хэвчлэн талд ухамсарт байгаа зүйлүүдийг хадгалж үлддэг. Тийм учраас ер нь хүүхдийн хүмүүжил бол айл болохоор тийм ээ 0-оос 3 насны дотор хүүхдийг маш сайнэр хайрлаж, тэмэрч, инхрилж, дотно өсгөх юм бол хүүхд маань тархины хөгжил сайтаагаас гадна хүнд итгэх итгэлд маш сайн төлөвшдөг. Тэгээ бид нэр бол одоо хүүхдийн хүмүүжил буюу сахилгажуулах арга барилыг 3 наснаас дээш ирнэ ярина. А энд төрөөнийг ээж бичсэн байсан. Яаж өгч бичсэн байлаа? Би 2 настай хүүхдтэй. Тэгээд хүүхдээгээ заримдаа ойлгохгүй маа, яаж харьцахыг мэдэхгүй маа гэж байгаа. 2 нас хүрч байна. Тэгээд хэлд орох болчиход байдаг. Яг ярьж чадахгүй. За энд болохоор хэл ярианы хөгжилтэй холбоотой асуудлууд байна. Ер нь 2-оос би өмнөх бас хичээл дээр ярьжсэн тийм ээ. 2-оос 3 нас гэдэг бол ер нь хүүхдийн яг төлөвшсөн одоо төлөвшөж байгаа үе, бие хүн маань төлөвшөж байгаа үе учраас энэ наснд ер нь бүх зүйлийг өөрийнхөө дураар хийх гэж оролддог. Энэ наснд айдгүй бас айгүй хамгийн хайр инхрэл авдаг өхөөрдөм үе учраас энэ наснд бас хүүхдүүд маань их дураараа болдог. Эцэг их нь яадаг хүүхдэд хайрлаж өсгөхдөө бүх юм нь төвшөөрдөг. Буцаад хүүхдүүд яадаг эцэг ихээсээ бүр хараа хяналтгүй байхыг хүсдэг. Өөрийнхөө дураар бүх зүйлийг авирлаа. Жишээлбэл нэг жишээ татъя. Аав ээж хоёр нь хүүхдүүдийн шүдийг янзлуулаад одоо эмнэлгээс гараад явжалаа. Дэлгүүрт орлоо. Шүд янзлуулсан учраас юм мэдэж болохгүй. Ялангуяа чихэр. Гэтэл аав ээж нь авч өгөхгүй гэх юм бол хүүхд яах вэ? Яг энэ настай хүүхдүүд ихэвчлэн 2-оос 3 нас, 2-оос 4 насны хүүхдүүд ойрлоо, ташгаа тийм үү? Одоо олон нийтийн газар эцэг ихийгээ хэцүү болгосны дараа эцэг их нь санаа зовсондоо тийм үү? Чихэр ч юм уу, ямар нэг дуртай юм авч оролддог. Гэтэл дараа нь яг уу дараагийн тохиолдолд энэ хүүхэд яг энэ авираа ашигладаг. Би ингээ ойрлоо ашиглах юм бол хүмүүс хаажууд ингэ хэм бол манай аав гэж ингээ даваад өгчүн гэсэн энэ зүйлийг мэдчихдэг байгаа. Тэр хүүхэд гэдэг бол ер нь айхтар шүү дээ. Харахад жижиг юм боловч тийм хүүхдүүд аль хэзээ биднийг ямар сул талтай, ямар сайн талтай гэдэг нь ажиглаад мэдчихдэг байгаа. Ийм тохиолдолд бид нар тэгвэл яах вэ? Энэ настай хүүхдүүдийг. Энэ үед болохоор хүүхдийг хайрлахаас гадна тэвэрхээс тийм үү их хөөрдөж хайрлахаас гадна болно болохгүй за үгүй тийм үгүй гэд хоёрыг бүр сайн хэлж өгөх ёстой. Юг болох уу? Юг болох ёстой вэ гэдгийг сайн ярьж өгөх ёстой. Жишээлбэл 2-3 настай хүүхэд айлд орж ирсэн зочноос тийм үү гэрт нь орж ирсэн хүнээ цүнхийг смэрхэн ухлаа. Смэрхэн ухчаад өөрөө хүссэн зүйлийг авах гэж болох юм. Хэрвээ энийг энэ үйлдэлийг хэрвээ боловлохгүй байх юм бол хүүхдүүд нь хулгайч болох магадлалтай шүү дээ. Жижигхэн хөөрхөн харагдаж байгаа боловч тийм учраас яг нь энэ насан дээр энэ бол манай юм биш. Энэ анагийн юм, агаагийн юм. Энэ манайх биш. Энэ ээжийнх биш, аавынх биш. Миний охиных биш болохгүй гэд. Ингээд хураага дээш нь тавьдаг ч юм уу. Хичнээн тэр хүн өссөн юм авах гэж орилж исэн ч гэсэн яг нь болохгүй гэсэн бол болохгүй. Яг энэ дээр бат зогсох хэрэгтэй. А тэгээд хэрвээ энэ дээр дундуур нь ороод за яах вэ тий? Аав нь орж ирэнгүүтээ за яах вэ? Нэг удаа ингэ бариулчихчих, нэг үзүүлчихчих, ямар сүртэй юм. Гэт ингэх юм бол яах вэ? Хүүхэд эцэг их хоёрын нэгдмэл биш байгаа шууд ашиглана. Тийм учраас яах вэ? Хин миний талд байгаа ашиглаад өөрийнхөө авирыг гаргаж эхэлдэг. Тийм учраас хэрэв ээж аав нь болохгүй гэд нэг нь хэлчихсэн байхад нөгөө нь төвчээл өнгөрөх ёстой. Тэгжээд энэ хүүхдийг хүний юмд хамаагүй хүрч болохгүй мэн гэдэг ойлголтыг тэр хүүхдийн толгойд суулгаж өгөн шүү дээ. Харин тэрний оронд аашлаа азагнаа, гарлуун алгадах ч юм уу, тэг хэрэггүй, ерөөсө тэг хэрэггүй. Ер нь 0-оос 3 насны хүүхэд бол яг хайрын донтон гэж би төрүүлсэн. Хайраар өсдөг. Тийм учраас энэ хүүхдүүдийг маш сайн хайрлаж, инхрэж өсгөх ёстой. Болохгүй байгаа зүйл дээр нь сайн баттай ингэ зогсож чаддаг байх хэрэгтэй. Ялангуяа энэ насны хүүхдүүд амттан их дуртай байдаг. Амттан хориглоё гэж бодъё. За. Амцтан өдөр болгон авч өгөх юм бол хүүхэд ер нь бол яг амцны донтой болдог. Гэтэл Америкийн нэгэн улс судалгаа хийсэн байгаа. Бага насндаа хүүхэд амцтан хит их шунж идсэн, донтож идсэн, эсвэл өөргөө хориглохгүй, өөргөө хязгаарлахгүй идсэн тохиолдолд том болоод тэр хүүхэд зан чанараа тийм үү хэч чаддгүй болдгоо гэж Америкийн нэгэн улс судалгаа гарсан байгаа. Амтанд хит их дуртай өссөн хүүхдүүд том болоод өөрийнх нь зан чанар дээр хяналт тавьж чаддгүй, өөргөө цахирч чаддгүй тийм хүүхд болдгоо гэж гарсан. Тийм судалгаас гарсан байгаа. Тэгэхээр амтсны өдөртөө байх нь аюулгүй чухал. Гэр бүлээрээ гараад амтны өдөртөө байхад хүүхэд ерөнхийдөө нэг тууштай ингээд нэг жил орчин ингээд хийчихээр яг тэрэндээ тасчдаг. Тэр ээж аав л янз бүрийн байдлаар ингээд
тэр зүйлээ зөрчихгүй бол ер нь эцэг их өөрөө тууштай байх юм бол ер нь хүүхдүүд ер нь тууштай тийм зан чанартай болж чаддаг. Тийм учраас амтны өдөртөө байх аягүй чухал. Тэгээ миний хувьд ч гэсэн яг энэ талыг сурсны ханаар хэрэгжүүлж байсан. Хүүхд бүрийн зан чанар өөр. Тэгээ миний хүүхдүүд чинь зан чанар нь өөр байсан. Тэгээд яг амтны өдөртөө болно гэдээ ярилцаж байхад нэг хүүхд маань яг тутагшгүй зан чанартай хүүхд боловч өөргөө захирах байдал дээр нэлээд сайн хүүхдээс учраас гаднаас хүмүүс орж ирээд янз бүрийн амттан чихэр жимс өгөхөд яг цүгэндээгээ хадгалчдаг байсан. Яг тэгээд өгөн гэдээ хадгалчдаг. Сүүлд нь яг тэр амтсны өдөр болсон өдөр гарахад тэр хүүхд цүнхнээс гарахад маш олон чихэр одоо гоё зүйлүүд ингээд хадгалагдсан байдаг гэсэн. Гэтэл яг нэг хүүхд маань болохоор яг тэр захирч чадахгүй нууцаар идэж эхэлсэн. Аав яж хөргөлдөг учраас яг нууцаар идэж эхэлсэн. Тэрийг мэдэн гута яг зааж өгсөн. Яг ингэх юм бол ийм болно, ийм бол ингэнэ гэдэг. Тэгээд зааж өгсөн дараа хүүхдээ ясна. Игчигээд өрөөгд баг зэрэгэр хадгалж эхэлсэн баг. Халуулгамж үүсч эхэлсэн. Тэгээд ер нь баян ер нь босож суусан, тийм ээ, хам цай уусан, унтах үедээ ч юм уу, ямар ч үед яхав гэхээр ер нь энэ зүйл ер нь эцэг их өөрийнхөө санаа бодлыг маш ингээнээр хэлээл яваад байна. Тэгээд хүүхдээ яаж ойрлуулж ийсэн амттан өгөхгүй байгаад дараа нь амттан өгөхдөө нэг хадгалсан зүйлийг гаргаж ирээд ийм олон чихэр болсон шүү дээ. Чи энийг өөрөө хадгалсан шүү дээ гэдэг нь гаргаад өгөхөд хүүхд бол нэлээд дуртай хэдэн. Тэгэхээр эхний удаад бол шууд ингээ хүчээр хийх гэж оролцсон хэрэггүй. 7 өдрийн 2 өдөр байхад дараа нь 1 өдөр болдог юм. Тэгэхээр ер нь амттан бол ер нь би хүүхдүүдэд хэлж хэлдэг. Бид нар бол одоо хүссэн болгоно гэдэг биш. Харин хэрэгтэй гэдэг сурья гэж. Тэгээд бас хэлдэг байгаа. Ингээ харах юм бол амтлаг илүү чихэртэй зүйлсүүд бидний биед илүү муу байх тохиолдолтой. Гэтэл жоохон эсгэлэн, жоохон гашуун байсан гэж магадгүй эдг дургуй зүйлүүд нь бидний биед илүү сайн байдаг. Тийм учраас ер нь бол ээж нэг ийм зүйлийг илүү өгнө гэж ярихад тухайн үед хүүхдүүд маань ойлгохгүй байгаа ч гэсэн яхуу дараа нь тэднийг өсөж том болох үед ээжийнх нь нүгэн архинд нь үлдсэн байх жишээтэй байдаг. За тэгэхээр 0-2, 0-3 наснд нь хүүхдүүдийг сайн харьж өсгөө, тэврийн хэрэглээ, тэднэртэй сайн ярилцъя. Тэгэд ялангуяа энэ насны хүүхдтэй холбоод асуудал нь болохоор хэл ярианы хөгжил учраас. Тэгэ энэ ээжийн хувьд болохоор ингэсэн байна л да. Тэгэ монголоор бид нар ингээд яав ээж нь монголоор ярих юм. Хүүхдтэйгээ гадаа гарахаар хүмүүс солонгосоор ярих юм. Үздэг хүүхдтэй нь англиар байх юм. Тэгэ яах вэ энэ хэл ярианы хувьд яах вэ гэж байна. Тэгэхээр энэ насны хүүхдүүдтэй та яг төрөлх хэл буюу их хэлээр нь л яр. Их хэлээр нь ярьжээж энэ хүүхэд гадаад хэлийг сайн сурна. Их хэлээр нь ярьж энэ хүн би хин бэ гэдгээ сайн мэдэх болно. Ихэвчлэн их хэлээ мэдэхгүй хүмүүс өөр ялангуяа улс оронд амьдарч байгаа хүүхдүүд өөрийнхөө их хэлийг мэдэхгүй. Тэгсэн мөртлөө тухайн тэр улс орны иргэн биш учраас заримдаа яг өсөж том болсныхаа дараа өөрийгөө хин бэ гэдгээ мэдгээ очдөг. Тэгэхээр их хэлээр нь маш сайн яар. Хоёр настай хүүхд бол их хэлээр нь сонирхолтой ном аваад тэр номыг уншиж өг. Тэгээд их хэлээр нь зааж өг. Аа тэгэд гадуур явахтаа бол ер нь бол өөрийнхөө их хэлээр ярихад бол ичих зүйлгүй гэдэг. Би одоо монгол хүн гэдгээс ичих ёсгүй гэдэг. Гадуур явж байгаа юм. Тэгээ монгол хэлээрээ ярих, монголоороо ингээд хөөрөлдөх, ярьж хөөрөхтэй. Энэ зүйлээс ичих хэрэггүй. Хэрвээ та ичиж эхлэх юм бол хүүхдүүд ч ичээд эхэлнэ. Өөрөөсөө ичид өөрийнхөө үндэснээс ичиж эхлэх юм бол өөрийнхөө үн цэнийг мартаж эхэлнэ. Тийм учраас их хэлээр нь ярих нь аягүй чухал. За тэгээд их хэлээр нь ярьж байгаа хүүхд чинь одоо солонгос хэлээр байна уу, англи хэлээр байна уу? Тэтгэрүүлэг үзэж байгаа бол хүүхэд ер нь 0-5 наснда яах вэ? Хэлийг хэдин ч хэлийг 2-3 хэлийг чөлөөтэй сурах тийм тархины потенциал буюу тэг чадвартай байдаг. Тийм учраас та бол ялангуяа улс оронд нь амьдарч байгаа учраас энэ хэлийг сурахгүй болоо гэж айх хэрэг баяруусаа байхгүй. Зүгээр л та их хэлээр нь л ярих хөөцтэйг. Харин солонгос хэлээр ярьж байгаа зүйлийг нь монголоор ингэж хэлдэг байхгүй гэд заагаад өгөх юм бол хүүхд чинь солонгос монгол хэлийг давхар сураад явж гяна гэсэн. За өнөөдөр бидний гол зүйл нь хэлний талаар биш учраас хүүхдийн сахилга баттай болгох талаар учраас мөрөө хашлаа явъя. Өмнөх хичээлд бас ярьжсэн тийм үү? 3-5 насны хүүхдүүд одоо тэгвэл цаашаа явах бай. 3-5 насны хүүхдүүд. Ихэвчлэн энэ насны хүүхдүүд хэрвээ 5 насны дотор 5 настай хүүхэд ерөнхийдөө энэ хүүхдийн зан чанар маань яг ийм хүүхэд болох нэ гэсэн 70-80% хүүхдийн зан чанар бүрэлдсэн гэж үздэг энэ наснд. Тэгэхээр
70-80% ер нь бүрлдсэн байна гэж үзэх юм бол та хүүхдээ 0-5 наснд нь анхаарах ёстой гэсэн үг. Тэгтэл ихэнх ээж аав нар яадаг гэж энэ юм мэдхгүй байгаа үед нь би нэг яваад ирье. Өөр ус орон дэч ажиллаад ирье гэдэг ч юм уу сураад ирье гэж боддог. Том болчоор агвал юм юмны учир мэддэг болчоор хэцүү болчихно гэж боддог. Харин эсэргээрээ 0-5 наснд хүүхдийн зан чанар бүрлдчихдэг учраас 70-80% бүрлдчихдэг. Ерөнхийдөө энэ хүүхэд ийм хүүхэд болох нь гэсэн бүх зам байдал нь тогтцдог учраас та ер нь бол хүүхдүүдтэйгээ байх хамгийн чухал үе нь 0-5 нас шүү. Амьдралын янз бүрийн байдлаар магадгүй та их тийш явах боллоо гэх юм бол энэ наснд нь битгий яваарэ гэж санал болгомоор байна. За за ер нь бол одоо би 3-аас дээш насны хүүхдүүдтэй ер нь зан чанар яаж харилцах вэ? 3-аас ер нь 5 нас, 3-аас 7 насны хүүхдүүдтэй бид харилцах та сахилга баттай болгоё. Энэ насны хүүхдүүд ихэвчлэн хэрвээ нэг айлын одоо 3 хүүхд юм уу 4 хүүхд 2 хүүхд байх юм бол ер нь гарсан дүүтэйгээ бас дүүгээ шоглох гэж нэг оролддог. Бас найз нөхөдтэйгээ тоглож байгаа байдал, дүү нартайгаа гэр бүлтэй харилцаж байгаа байдал, аав ээжтэйгээ харилцаж байгаа байдал, тоглоомтойгоо харилцаж байгаа байдлыг ажиглах хэрэгтэй. Хэрвээ яг ямар нэгэн байдлаар энийг ажиглаад үр хүүхэдт чинь тааламжгүй сөрөг мэдрэмж төрөх юм бол та хүүхэдтэй сахилга баттай болох ёстой гэдгийг мэдэх хэрэгтэй. Жишээлбэл бас энд нэг ээж ирсэн байх тийм үү? Тоглоомоо эвдээд байхаар нь яах вэ гэж чинь. Зан төлөвтэй холбоотой юу гэж. За холбоотой. Зан чанартай холбоотой. Хүүхэд чинь тоглоомоо гэхдээ эрэгтэй хүүхдүүд болохоор харьцангуй авч өгсөн тоглоомыг задлаад буцааж эвлүүлэх тал дээр чаддггүй. Задлж чаддаг. Гэхдээ яа задлж идэж гэнэ үү? Эсвэл ууранда одоо ингээ шидээ цохоод тийм ээ хагалж гэнэ үү? Энийг бас ажиглах хэрэгтэй. Бас яах нь вэ? Тоглоом авчаад тоглохгүйгээр зүгээр жоохон хэсэг тоглож байгаа сонирхол нь бороо тайчж гэнэ үү тийм ээ? Тэгэхээр яах вэ? Тоглоомоор та хүүхдээ өсгөх одоо хамгийн сайн одоо арга нь энэ шүү дээ. 3-5 насны бол ер нь тоглоомын нас гэж үздэг. Тийм учраас энэ наснд тоглоомоо маш сайн одоо харилцаатай байх, хамт тоглох аюу чухал байгаа. Тэгэхээр хүүхэд чинь ямар байгаагаас ажиглаад өөрийнхөө хүүхдийн тоглоомтой харилцах байдлыг ажиглаад хэрвээ зөв буруу харилцаж явах юм бол та бас яг хэсэг хугацаанд тоглоом авч өгөхгүй байх. Эвдсэн тоглоомоо бутаж эвлүүлэх. Бас яах нь тоглоомоо бас буцааж хам тоглоомтой хам тоглонгоо тоглоомоо бас угаах ч юм уу ойох ч юм уу тийм ээ эвдэрсэн бол янзлах ч юм уу зэгслэх ч юм уу энэ зүйлийг та хүүхдтэйг хамт хийх юм бол тоглоом зүгээр ингээд тоглоо шийддэг хайдаг зүйл биш. А тоглоомыг бас ингэж хамгаалах хэрэгтэй юм гэдгийг өөрөө сурдаг байгаа. За энэ насны хүүхдүүд ихэвчлэн бас яадаггүй. Ер нь бие хүн төлөвшөж байгаа учраас өөрийнхөө дураар байх гэж оролддог. Тэгэхээр энэ насны хүүхдүүд ер нь манай монголчууд бол дээр үед байсан. Бургус мод байсан тийм үү. Юу юунд тухан төрөггүй ингээд сурам бусаа тайлаал тийм үү. Нэг 3 төрөх нь настай тийм жахан хүүхдгийг бүхс рүү нэм хайр наргу ингээд зохиол эсвэл хайр наргу алгадаал тийм үү. Ийм зүйл бол монголчууд маань дээр үед байгаагүй юм. Байгаагүй юм. Би бас яагаад энийг хэлж байгаа нөхөр би өөрөө гэр бүл судлалаар сурсан. Тэгээд ер нь бол социалист нийгэм бүрэлдэхээс өмнө манай монголчууд социализмын бүрэлдсэний үе дараахан ч гэсэн ер нь харцаараа ингэж өсгдөг тийм үү. Одоо нэг болохгүй юм хийж яхад нэг гэд ингээд нэг хоолоогоо засах харцаараа ярих тийм үү. Эсвэл одоо айлын хүмүүс ажиуд ингэж тоглоомоор ярих. Ер нь монгол хүн чинь бас их ууж ухаантай их ер нь их тайван байсан. Гэтэл яг хөө энэ одоо яг ингээд нийгмийн одоо хөгжлийн явцад яг энэ зүйл ингээд бий болж байгаа. Тэгээ би ялангуяа энэ дээрээ ажиглах юм бол энэ доо солонгос ээж нар хүүхдэд хүмүүжүүлж байгаа байдал монгол ээж нараас маш өөр байдаг. Тэгээ солонгос ээж нарын байдал болохоор хүүхдийн хүмүүжлийн тал дээр маш их сурдаг. Ялангуяа хэвлэлд хүүхд бүрлдлээ гэх юм бол яг жирэмсэн байх үеийн холбоотой хүүхдтэй харилцах холбоотой номууд аваад уншиж байдаг. Тэгээд хүүхд төрсний дараах наснуудтай холбоотой номууд аваад уншиж байдаг. Тэгэд хүүхдийнхээ талаар ерөнхийдөө сайн мэдчихдэг. Тийм учраас ээж нар нь яг цаг гаргаж хүүхдүүдэд өсгдөг учраас хүүхдүүд маягүй тийм тайван, сэтгэл хангалуун өсдөг. Тэгэхээр би Монголд байх үеийн одоо ээж нарыг харах юм бол миний хувьд ч гэсэн тийм алдаанууд байсан. Яг нь
яаж ингэ бухимдаад шаналсан үедээ хаа хүүхдийн алдаг маш хурцаар ингээ олж хараад шууд алгадах, зохих, загнах, зандрах зүйл хийдэг. Гэтэл өөрөө тайван байсан үедээ яадгүй. Нөгөө алдааг яг адилхан дотоо гаргаж яхад тоохгүй өнгөрөвчдөг энийгэд ч юм. Тэгэхэр хүүхд яадаг вэ гэхээр ерөөс учраа болох байдаг. Юу нь буруу юм, юу нь сайн юм, юу нь зөв юм гэдгийг мэдэхгүй байж эхэлдэг. Тийм учраас яг энэ насны хүүхдүүдтэй яхав гэхээр эцэг их өөрөө яхав. Энэ тал дээр сурах хэрэгтэй, судлах хэрэгтэй. Одоо харьцангуй мэдээлэл нээлттэй болсон зөв мэдээллийг хайж олоод судлаад сураад ер нь 3-5 насны хүүхдүүдтэй яаж харьцах ёстой юм бэ гэдгийг сайн мэдэх хэрэгтэй. Энэ насны хүүхдүүдтэй харьцахдаа эцэг их сануулга өгөх хэрэгтэй. Ер нь бол жилд 1-2 удаа, 3 удаа саваа мод өгнөхөөс биш, өдөр болгон, сар болгон тийм үү? 7 хоног болгон өгөөд байх гэсэн үг биш. Тэгэхээр тэгэх юм бол тэр чинь задуур буюу шийтгэл болоо авчиж байгаа. Хуулийн хэлээр ярих юм бол энэ чинь гэр бүлийн хүчирхийлэл болоо авчиж байгаа. Хүүхдийн хүчирхийлэл болоо авчиж байгаа. Тэгэхээр хүүхдтэй харьцахдаа бид нар яг өөрөө ихлэх хүмүүжлтэй байж аж хүүхдтэй харьцахгүй бол яасан ч өөрчлөгдөхгүй. Би өнөөдөр өөрөө хүмүүжж чадаагүй байх юм бол би өөрөө хүмүүж хинтлээ явах хэрэгтэй. Тийм учраас ээж нь ч гэсэн энэ зүйл дээр буруу хийсэн. Ээж нь ч гэсэн алдаатай. Ээж нь ч гэсэн энэ зүйлийг сайн мэдээгүй учраас ингэлээ. Уучлалт гуйдаг байх хэрэгтэй. Тэгээд ээж нь ч гэсэн энэ зүйлийг мэдхийн тулд явж гэн. Хүүдээ бас хэлдэг байх хэрэгтэй. Тэгээд хүүхдтэйгээ эхлээд тохирох хэрэгтэй. За жишээлбэл айлын хүүхд ингээ хаддаг ч юм уу, тэ? Цэцэрлэгийнхаа найзыг хаддаг ч юм уу, эсвэл бааддаг, эсвэл мааждаг хүүхдүүд их байдаг. Тэгээд болохгүйгээ хэлээд байхад яах нь вэ? Дахин дахин энэ зүйлийг хийгээд байх юм бол яах вэ? Ээж нь энэ зүйл дээр ярилцах хэрэгтэй. За хэрвээ чиний дахин дахин болохгүй ёо болно гэдэгт ингээд зодоод тийм үү ингээд ах юм бол ээж нь чамд сава мод өгнө гэж хэлэх хэрэгтэй. Энийг ихэвчлэн хайрын сава гэж ярьдаг. Ихэвчлэн мод буюу тийм үү модон сава байвал зүгээр гэдэг. Ихэвчлэн миний хувьд болохоор ямар мод сава мод хэрглэж ирсэн гэхээр мод ингээд хоол хурдаг энэ сава байдаг штэ. Сава биш хоол хурдаг юм хурдаг мод байдаг. Тэр мод гэрний хэрглэжсэн тэн дээр нь хайр бол төвчээртэй гэж бичсэн. Тэгээ яг эсрэг нь яг энэ хүүхдүүд яах вэ гэхээр эхлээ тэр хадсан юм уу бацаа хүүхдүүд яах вэ хамтдаа ийг тос төрхөж өгдөг үлээдэг өвдцэн гэдэг нөгөө хүүхдээ тэвэрдэг ээж нь ингээ тэвэрээд өгөх юм бол яах вэ нөгөө хүүхд чинь бас яах вэ аа энэ хүүхдийг бас ингэж тэвэрдэг юм байна ингээ ёо олсон байх юм бол ингэж асардаг юм байна гэдгийг мэддэг. Тийм учраас бас энэ тал дээр бас анхаарат хилж өгөөд хэрэгэн зүд болохгүй ах юм бол ер нь ээж хүүхэд хоёр энэ 3-5 нас 3-7 наст ямар сав мод авах хэвээр байх хэрэг би бас энэ дэр товчхон нэг үе шаттай ярьж гээ. Аав ээж хүүхэд 3 суугаад хэрэг энэ зүйлээ дахин дахин давтаад авах юм бол бид нар энэ сав модоор чамаг ингээд савааднаа гэж хэлэхэр хүүхдээ яхав. Эхлээд юу ч ингээд огт зодуулж үзээгүй савадуулж үзээгүй хүүхд бол ерөөсөө мэддэггүй энийгээд байдаг. Гэтэл энэ зүйлээ давтын дараа яхав. Тусад нь ингээд аав нь ч юм уу ээж нь тусад нь өрөөнд нь оруулж гад дүүгээс нь өөр эсвэл ах гिचнаас нь өөр газар оруулж гад дахин дахин ингээд ёо ёо гэдэг хатаа ингээд байна. Тийм учраас саваднаа. Гаран дээр савадах уу? Шилпэн дээр савадах уу? Тэгээ онжон дээр нь савадах уу гэж ярилцаад тэгээд хүүхд хэлэхээр хүүхд өөрөө сонгодог. Ихэвчлэн хүүхдүүд гараа өгдөг. Тэгээд яагаад ингэж байна вэ гэхээр хүүхдийн хамгийн хохирол өвзөхгүй тийм хамгийн өвдөхгүй өвдсөн ч яах вэ? Сүүлд нь би махатанд сөргөөр нөлөөлөхгүй тэр зүйл учраас яг энэ зүйлийг бид нар бас энэ сонгож авч байгаа. Тэгээ манай монголчууд ч гэсэн ер нь хүүхдийнхаа шилбэрүүн савааддаг байсан баг. Тэрэс толгооруун тийм үн хацралуун ингээд алгадсан тохиолдолд хүүхд ихэвчлэн тэгж алгадал зохиулж байгаа хүүхдүүд ихэвчлэн хүчрхийлэл ер нь би бол хамгийн муухай юм байна. Надад хүн хайргүй юм байна тийм үү? Ээж аав намайг үзэн яддаг юм байна гэсэн ойлголт ер нь төрдөг байгаа. Шууд гэж урандаа цохиж аваа зодсон тохиолдолд тэгээд ээж аавын гарыг харахаас дургүй үрдэг ийм хүүхдүүд ер нь хүний гарыг зурдаггүй гих мэтчлэн олон сөрөг зүйлүүд байгаа. Тэгээд насанд яг яриад за тэгээд хүүхд гараа ч юм уу тийм үү өглөө тэх юм бол 1-2 гэж хэлнэ. Бага насны хүүхд шүү дээ. Би нэг 3-5 насндтай хүүхдтэй ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр хүүхд нэг хамгийн бага тоглол хэлдэг. Тэнгуут нилээн сайн саваад нь өвдөлтөлн нэг удаа. Тэгээ мэдээж хүүхдэр хүүхд өвдөж байгаа учраас уйлна. Уйлахын зөвшөөрөх хэрэгтэй. Тайвширтал нь уйлуулах хэрэгтэй. Уйлсны дараа тэврээд охиугаа ээж нь хүүдээ хайртай, ээж нь охиндоо хайртай. Гэхдээ хийж байгаа энэ зүйлд нь ээж нь хайртай биш. Аав нь хайртай биш гэж хэлэх хэрэгтэй. Тэгэх юм бол яах вэ?
энэ зүйл буруу юм байна. Тийм учраас би ингэж өвдлөө. Харин ээж аа надад хайртай юм гээд. Тэгээ миний хувьд болохоор би бол хүүхдээ тэврээд бас залбирч өгдөг байгаа. Би өөрөө Есүс итгэдэг. Тийм учраас ихэвчлэн хүүхдийнхэн төлөө хүмүүжлэхтэй ялангуяа одоо ялангуяа хүүхдэд хүмүүжлэхээр амрах юм биш шүү дээ. Тийм тохиолдолд би илэрхийлэх дотроо залбирдаг. Яаж хүмүүжлэх вэ? Яах вэ? Одоо төвчээрийг өгөөч. Хэрэв би энийг залбирддаг талаар хэлэхгүй өнгөрөх юм бол ер нь бол хэцүү. Тэгээ би ямар нэгэн залбирал хийдгүү тийм үү? Есүст итгэдэггүй ч юм уу тийм ээж нарын хувьд бол ихэвчлэн уураа захирч чадахгүй шууд алгадаа зохиож явдаг. Гэтэл залбирдаг ээж нарын хувьд арай өөр байдаг. Дотор яах вэ? Дотороос залбирч яадаг. Одоо төвчээрийг өгөөч. Би одоо яах ёстой вэ? Шууд зохиод авах юм бол хүүхд минь ийм болно. Яг л би энийг огт мэдэхгүй байх үед бол алдаа зөндөө гаргадаг байсан. А гэтэл яг энэ сураад ирсний дараа яах вэ? Шууд гараараа зохиж чадахгүй. Өөрөө захирч эхэлсэн. Мэдээж. Тэгэхээр бид эцэгчүүд сурах нь аюулгүй болох. Тэгээ дотор залбирч эхэл, залбирч эхлээд а сүүлд хэрсэн хүүхдээ яг ингэ сахилгаж уулсны дараа хүүхдээ тэрээр залбирдаг байгаа. Тэгэхээр залбирдаг ээж, залбирдаггүй ээж ялгаа талаа маш их байгаа. Тэгээ миний хувьд бол залбирдаг ээж хүүхдийн хүмүүжил дээр ялангуяа сахилга бат дээр бол нэлээх залбирдаг гэж хэлж болно. За тэгэхээр цааш явъя. Тэр 7 нас, 7 насаас дээш 10 настай болсон хүүхдүүд ихэвчлэн яадгүй. Ер нь бол энэ насны хүүхдүүд цаавамад хэрэглэх тохиолдолд яадгүй. Нилээн дургуутдаг, эсэргүүцдэг. За бүр 10 нас болоод ирэх юм бол нөгөө цаавамад нь жижигддэг. Тэгээд яах вэ? Шууд эсэргүүцч эхэлдэг. Зохиулсан ч эсвэл өвдөхгүй байх юм бол хэдээ зохиулсан ч хамаагүй гэж боддог. Гэтэл энэ хурцтай тэглэх юм бол нөгөө хүч хэрхэлэлмэр амархан болчихдог байгаа. Тэгэхээр эсэгчүүд маань энэ насны хүүхдийн сахилгажуулах арга бол өөр шүү. Өөр. За тэгэхээр цөмөрөө хамтдаа бас энэ талаар үзье. Ер нь баг дунд сургууль руу орох тохиолдолд хүүхдээс саваадахгүй байх нь дээр. Савамад буюу бэнд нь хүрхгүй байх нь илүү үр дүнтэй арга. Харин энэ хүүхдүүд яах вэ гэхээр дахин хилээд байхад за магадгүй эцэг их нь хэлж байгаа даалгавраа хийхгүй очих тийм үү? Ангийнхаа хүүхдүүдтэй худлаа ялх. Ээж аавынхаа одоо хоригдсан зүйлийг хийх гэдэг мэтчлийн тохиолдолд яах вэ? Дахин хилээд байхад аав харах хэмжээнд хоорондоо ярилцдаг. За ээж нь өгдөг тийм үү? Карманыхын мөнгөнөөс энэ удаагийн сарын мөнгө өгөхгүй ээ. За одоо хагсаа дэрэг юм уу найз нөхдөд тоглох гэж явдаг байх юм л тийм. Энэ удаад гэртээ ганцаараа байна. Ээжтэй туслаад гэртээ ганцаараа тоглоно. Чи энэ зүйлийг хийсэн учраас найзтай чинь тоглох эрхийг би хаслаа. Аа магадгүй тийм одоо өрөөтэй ах юм бол өрөөнд нь ганцаараа хэсэг хугацаанд байлгадаг ч юм уу. 4-5 цаг ч юм уу байлгаа тийм үү? Чи ганцаараа сайн бодож үзээрэй. Тэгээ чи өрөөндөө ганцаараа байгаад өөрийнх нь дуртай амиг хийгээд байж үзээрэй. Гэтэл олоолаа өссөн хүүхдүүд ихэвчлэн өрөөндөө ганцаараа явах дурггүй байдаг. Айлын ганц нэг хүүхдүүд бол магадгүй байж болох юм. Хэвчлэн голоолаа өссөн хүүхдүүд бол тоглох гоо тийм уйдаад ер нь гэртээ өрөөндөө ганцаа байх айгүй дурггүй байдаг. Гэх юмчлэн сахилгажуулалтынхаа арга барилыг бид өөрчлөхгүй бол яг бага наснд нь байгаа шиг тийм үү? Яг тэгж болох алганы амд үзүүлдэг шиг байх юм бол энэ насны хүүхдүүд ихэвчлэн эцэг эхээ эсэргүүцэж үлддэг. Аав надад хайргүй, ээж надад хайргүй. Яг ийм үзэл бодолтой болдог байгаа. Тийм учраас энэ наснд бид нар бас энэ төрлөөр анхаарах хэрэгтэй. Тэгээд бас яадаг вэ гэхээр эцэг их маань тууштай байх хэрэгтэй. Хэрвээ тэр хагас өдөр найзуудтай тоглоулахгүй л гэж ярьсан бол яг л тоглоулах байх хэрэгтэй. Яг уу тэгэхээр тэр хүүхд чинь хийсэн зүйлийнхаа үр дагаврыг амсаж ийж айн болохгүй юм байна. Айн зүйл хийх юм бол ийм зүйл болдгийг юм байна гэдэг мэдэрч ийж энэ хүүхд засарнаа гэхээс биш. Сайхан зан хөдлөнгөт оо яваад гараад тоглолт гээл ингээл муха зан хөдлөнгөт дуудаж авчраад ингэх юм бол яг уу олон ааштай байх юм бол эцэгчүүдээс хүүхдүүдэд хүмүүжлж чадахгүй. Хүүхдүүд чинь ч гэсэн яг олон ааштай л болж өснө. Тийм учраас энд тууштай байж сурах хэрэгтэй. Ер нь бол би одоо сүүлийн үед өөрөө ч гэсэн өөртөө ч гэсэн тийм шаардлага тавьж байгаа. Би өөрөө төлөвшөе. Би өөрөө хүмүүжээ. Би өөрөө хай тийм ээ. Би өөрөө сайн ээж аа байхын тулд хичээж ийж өөр хүүхдэд яг тийм шаардлага тавья. Би өөрөө тийм сахилга баттай биш. Би өөрөө хүмүүжлтэй биш. Би өөрөө хүссэн үедээ ингээл мөнгө хамаагүй өрлөгийн зарлан хэрэгэлдэг. Тэгсэн мөртлөө мөнгөгүй болохоор дандаа мөнгө зээлж эндэндээс явдаг. Тийм байж би хүүхдүүддээ тийм үү мөнгөний талаар зааж өгч чадахгүй шүү дээ. Бас би өөрөө бас яах нь вэ? Харилцаатай нэрсэн утсан амгууд миний хувьд тэгээд тэлчих ээжээ байхгүй гэж дутлаа хэлчих. Гэх юм бол
хүүхд чинь таныг харахтаа худалж болоод өссөн шүү дээ. Тэгэхээр эцэг эхчүүд ихтэй өөрөөсөө эхэлнэ. Өөрчлөлтөө өөрөөсөө эхлэхээ зүгээр арга байхгүй. Энэ дээр бол одоо нэлийн хатуу хүүхдэд хатуу шаардлага тавих хэрэгтэй. Өөрөөсөө эхлэх хэрэгтэй. За тэгээд одоо хэсэг хугацааны дараа цөмөрөө сайн уу муу юу аль нэ гэдэг дуу сонсно. За тэр дууг бид нар тавих хооронд бас бид дахин энэ хаягаа хэлье. Та бүхэн бас манай одоо нэвтрүүлгийг тийм үү дэлхийн олон өнцөг болонгаас үзчихэж болох юм. Тийм учраас энэ нэвтрүүлэг маань та бүхний төлөө хийгдэж байгаа учраас тасралтгүй бас байнга үздэг байгаасаа хүсэж байна. Тэгэхээр хүүхдийн хүмүүжлүүд бол тийм амархан зүйл биш байгаа. Тэгээ энэ бол сард нэг удаа явагддаг энэ нэвтрүүлэг маань одоо цаашлан бас ер нь ихнэр нөхрийн бас талан харилцаанд энэ тал дээр нэлээд бас ярилцгийг бодож байгаа. Ер нь бол миний зугаас ингээ хүүхдүүдтэй ажиллаад ирэх тусам хүүхдүүд маань ихэвчлэн эцэг хийх хаан байдлыг зурайдаг. Тэгэл хүүхдүүдийг хүмүүжүүлж байгаа эцэг ихтэй ажиллахгүй бол үр дүнгүй байна гэсэн айгүй олон асуудалтай би тулж очдог байгаа. Тэгэхээр та бүхэн бас энэ тал дээр бас нэлээд хариуцлагатай хандаж хүсэж байна. Тэгэхээр манай хаяг вэбсайт хуудас маань болохоор www.mdivan.com Facebook Mongolian Diaspora Facebook хуудас маань Mongolian Diaspora Internet Radio Station email хаяг маань mdivanradio@naver.com YouTube хаяг маань mdivanradio. Тэгэхээр та бүхэн бас энэ тал дээр бас нэлцтэй байгаасаа хүсэж байна. Тэгээд сайн уу юу аль нэвэ гэд хүүхдийн хүмүүжлэлтэй холбоотой энэ дуу цөмөр хамтран сонсцгоё. Тэгээд саяны дуундар бол сайн нам уу аль нэвэ хөгөөд би баг насанд байхдаа энэ дуугийг сурч хээжилдэг байлаа. Тэгээд дуулдаг байлаа. Тэгээд тэр дуугараас ангитай болох байгаа хүүхдүүд шоолж дуулдаг байлаа. Тэгээд энэ дуундар бол нэлээд тодорхой гарч байгаа тийм хүүхд сахилгад баттай байна уу, үгүй байна уу, хүмүүжлэлтэй байна уу, хүмүүжлэлтэй байна уу гэдэг. Тэгээд манай бас үзэгчд маань нэлээд юм явуулсан байна. Тэгээд манай Facebook маань Mongolian Diaspora шүү. Diaspora Mongolian Diaspora Facebook хуудас маань Mongolian Diaspora Internet Radio Station гэд тийм хаягтай байгаа. За түрүүний ээж удаас хэлээ. Хүүхд ер нь тоглоом ер нь штэ 2-5
5-6 насны хүүхдэд ямар тоглоом авчих вэ гэхээр нэг юм судалгаа гаргасан байгаа. Эрдэмтэд судалсан. Хоёр өрөө гаргаад тоглоомод байрлуулсан. Тоглоомод байрлуулад яасан бэ гэхээр нэг тал нь дандаа Барби, машин, дандаа ингэ шууд хүүхдэд аваад бэлэн тоглолт тоглоо. А гэтэл нөгөө өрөөнд нь болохоор одоо аяг халбаг шанга тэгээд ингээ будаа ингээд гурил гэх тийм үү янз бүр ингээд юм хийдэг бүтээдэг тийм тоглоом а одоо гэр орон одоо тийм тоглоомод байрлуулад тэгээд хүүхдүүдээ ажигласан чи яасан бэ гэхээр эхний бэлэн тоглоом авч тоглож байсан хүүхдүүд мань яасан бэ гэхээр ерөөс дорн уудаал барбиар тоглож байгаа уудаал хатаг шидэл өөр тоглоом авч идэл ингээд уудчихсан баг гэтэл яг тэр бүтээж тоглоом буюу одоо ингээд манайхаар бол одоо айл гэр гэж тоглоом айл гэр тоглоомыг тоглож байгаа хүүхдүүд маань 15-аас 20 минут дотор тууштай нэг юм хийгээд тэгээд зоригтой тоглоом болж ирсэн. Аав ээж нь болоод хоорондоо зохиогоод тэгэхээр хүүхдүүдэд бид нэр тоглоом авч өгтөө. Одоо ялангуяа 2-5 насны хүүхдүүд үрж байгуулах тоглоом. Бэлэн машины оронд яхаа үрж байгуулах тоглоом аваад тэргээр машин хийж болох юм. Тэргээр нураагаад маш байшин барьж болох юм. Тэр үрж байгуулах тоглоом маань хүүхдүүдийн мань сэтгэхү хөгжүүлдэг бас мэдрэхүүг нь маш сайн одоо өсгөж чаддаг. Тийм учраас энэ тал дээр бас та бүхэн маань анхаараараа шилжэж байна. Тэгээд тоглоом ингээ авчидаа тайх юм бол яах нь вэ? Хамт эвлүүлдэг хүмүүс байна уу тийм ээ? Дугууг нь хийх боломжтой юу? Ягтээ ер нь 3-аас 5 насны хүүхдүүдийг харж байхад тоглоом их задлагдаг. Задлж чад буцааж эвлүүлж чадахгүй яадаг юм? Орхичдаг хүмүүс байдаг. Гэтэл хажууд нь аав нь суугаад ингэж эвлүүлдэг байхгүй юу гэд ингэдэг. Тэгээд тэр хүүхд дугууг нь аваа шилийг хаглаад ингэдэг байгаа бол яах вэ? Тоглоомтойгоо хайр хандахгүй байх гэсэн үг. Тэгэхээр би түрүү хэлсэн тийм үү? Тоглоом хэсэг хугацаанд авч өгөхгүй байгаад үзээрэй. Тэрний оронд эвлүүлдэг тоглоом, машин хийж болоод тоглоо. Тэрнийг машинаа хийгээ задлцдаг. Тийм тоглоом авч өгч үзээрэй гэж хэлмээр байна. За тэгэхэд бас дараагийн асуултууд байна. 6 настай хүүхдийн талаар ярьж өгөөч ээ гэж байна. Ичимхий хүүхдтэй байна гэж байна. За ер нь хүүхдүүд ичимхий, нүрэмгий одоо яг өөрийгөө илэрхийлэх байдал нэлээд сайн хүүхдэд байдаг аа. Гэхдээ ихэвчлэн хүүхдийнхэн зан төлөвийг ер нь сайн мэдээд авчулах зүгээр. Бас ээж аавууд өөрсдийнхэн зан төлөвийг мэдээд авчулах зүгээр. За зан төлөвийг мэдэх бидний үндсэн дөрвөн одоо зан чанар байдаг штэ. Сангвиник, холерик, флегматик, бэлэн хойлог гэж. Тэгээ монголчууд болохоор бэлэн хойлог гэхэр ер нь жоо мангу, тэнэг гэж боддог. Гэтэл үнэндээ тийм шээдэг. Бэлэн хойлог темпераментаа хүүхдүүд ихэвчлэн суутнууд. Ихэнх суутнууд бэлэн хойлог темперамент хүмүүс байсан байгаа. Тэгэхээр хүүхэд чинь айлт сан чанарын хүүхэд байна гэдэг мэдчих юм бол ер нь бүрэг ичимхий гэж хэлэхээс л яах вэ? Хүүхдийн зан байдлыг мэдчих юм бол яг тэрэн дээр нь ажиллах боломжтой байдаг. Ер нь ерөнхийд нь ярих юм бол хоёр төрлийн зан чанар гадагшаага хандсан, дотогшоога хандсан зан чанартай. Гадагшаага хандсан хүүхдүүд бол ихэвчлэн яах вэ? Гадаа тоглоод айгүй олон найз нөхдтэй болчдөг, амархан найз нөхдтэй. Тэгээд цэцэрлэгт юм уу, сургуульд явхад айгүй хурдан тасан цогцддаг. Тэгээд хүүхдүүдтэй найз нөхөд амархан болдог. Тэгээ өөрийгөө илэрхийлэх байдал нь илүү сайн. А гэтэл дутагшгаа хандсан хүүхдүүд ихэвчлэн яг өөр шинэ газраа шинэ гадд очиход их тасан зогцох байдал маш муу байдаг. Тэгээд ихэвчлэн бүрг ичимхий харагддаг боловч тэр хүүхд ихэвчлэн гэртээ байхаараа сайн амралт. Гэртээ аав ээж нь эсвэл ах эгч дүү нартайгаа хамт байхад тэр хүүхд илүү тайван байдаг. Шинэ найзтай болохгүй шин тэр хүүхдийн хувьд болохоор бүөн асуудал байдаг. Тийм учраас ийм хүүхдүүдийг яг дүүтэй ч юм уу, эгчтэй ч юм уу, ахтай ч юм уу харьцуулж болохгүй. Тэгээ ийм хүүхдүүдийг ихэвчлэн хувьчлан харьцах хэрэгтэй. Ичимхий хүүхдүүд байлаа гэх юм уу хувьчлан харилцаад өөрийнх нь сайн талыг нь хэлж өг. Тэгээд сул тал нь юу вэ гэдгийг хэлж өгөөд хэрвээ чи өөрийгөө сайн илэрхийлэхгүй байх юм бол чамаг хүүхдүүд ингэ дээрлэгж магадгүй. Тэ? Хэрвээ чи өөрөө сайн гэдэг өөрөө ярьж чадахгүй байх юм бол багшийн ингэ буруу ойлгочих магадгүй. Тийм учраас өөрийгөө сайн илэрхийлээд ингэ ийм алхмуудыг хийдэг байх хэрэгтэй. Тэгээд тийм амархан бас өөрчлөгдөхгүй. Тэгээд хувь чанарын л одоо өөрийн босгох хэрэгтэй гэрт нь юу сайн чадж जैन тийм үү? Одоо яг энэ 6 настай хүүхэд гэж байна. Одоо миний нэг хүүхэд бас яг тийм байсан. Ичимхийг харахад ичимхий. Гэтэл яг өөрөө хариуцсан ажлыг маш харьцаг сэтгэмжтэй хийдэг. Гэтэл ийм хүүхэд өөрийгөө илэрхийлж чадахгүйгээсээ болоод буруу хүүхэд буруу ойлгодог, багш нар ойлгохгүй, багш нар яг зэмлэж загнах магадлал өндөртэй байж байгаа. Тэр хүүхдүүдийн сайн тал нь юу байсан бэ гэхээр зурх тал дээр сайн байсан. Дотошоо зан чанартай учраас өөргөө илүү боддог. Ян зүйл юм төсөөлж бодох чадвар сайтай, хийсэрлэх чадвар сайтай. Тийм учраас ийм хүүхдүүд ихэвчлэн бүтээлч байдаг. Тийм учраас тэр хүүхдтэд би зураг аваад, зургийн дэвтэр аваад ингээд зураг зургуулад ярилцаад, тэгээ ганцаар ингээд дагуулж очиод яг
зохион бүтээгчтэй нэг уулзсан байгаа. Тэгээд тэнд очиод юу зохион бүтээгчтэй ярихгүйсэн дэр хувц зохион бүтээдэг дизайнер хүн байсан. Тэгээд ярилцгаа харин нөгөө хүн нь яриад байсан. Миний охин тэгж хүсэж очисон мөртлөө ерөөс ярихгүйсэн. Тэгээд яг тэр хэвээр нь орхичихсан. Зүгээр орхичихсан. Тэгээд тэр дизайнер хүн юу яасан бэ гэхээр за цаас аваад ингэж зураад агараа. Ингэж зурдаг гэж. Хүүхд манд тэр хүний зураг хувц яаж бүтээдэг те? Яаж зурдаг? Зурсан одоо хувцыг одоо зургийг одоо хувц зургийг нь яаж хувц болгодог? Яаж үйлдвэрлэдэг зүгээр ингэ харж ирсэн. Тэгээд хоёр дахь дараагийн хоёр дахь гурав дахь ирэлт очилтоос яасан мээр хүүхд манд яхав. Айгүй тайван болоод ирсэн нөгөө газар тассан газраа очоод үзээд зурга чөлөөтэй зураад сүүлд нь би дэвтэр нь үтсэн чинь хүүхд манд яхав. Үтсэн харсан зүйлээ тэнд дэр чөлөөтэй зурсан байсан. Хичнээн ярихгүй байгаа ч гэсэн яхав. Зургаар юм үйлдэлээр илэрхийлж байгаа. Тэгэхээр та хүүхдээ заавал одоо яг өөр хэн хүснээр байх гэж оролдохгүйгээр харин та яах вэ? Хүүхдийнхэн сайн талыг нь хөгжүүлээд өгөөрэй. Тэгээд хувьчлан сайн ярилцах хэрэгтэй. Одоо ээж гэдэг ийм хүүхдүүд их хөвчлэн за үгүй тийм гэл ингээ орхичдаг. Харин би ийм юм хүсэж байна, би ингэмээр байна, тэгмээр байна гэж хүлээд илэрхийлэх нь асуул байдаг. Тэгэхээр энэ тал дээр нь сайн асуугаад өгөх хэрэгтэй. Чи өнөөдөр ямар хувц өмсөж явах хүсэж байна? Ээж нь болохоор ийм хувц авч явах өмсгийг өмсүүлэх гэж бодож байна гэх юм бол хүүхэд ихэвчлэн бодож байгаад орхичдаг. Харин тэрний оронд ээж нь чиний энэ цонгосон хувц чи айгүй зөв юм бэ? Чиний цонгосон хувц чи айгүй гоё харагдаж байна гэдэг чимэн гээд өөрийгөө илэрхийлэх боломж тавьж өгөөрэй гэж хэлмээр байна. За дараагийн хүмүүс асууж байгаа асуултууд. За бас хүмүүс талархсан байна тийм ээ? Солонгосоос үзэж байна хэрэгтэй байна гэсэн байна. Баярлаа гэсэн байна. Төрөний хариултыг авсан юм шиг Мишель Жожо гэдэг хүн байна. Баярлаа гэсэн байна. 8 настай эрэгтэй хүүхдийн талаар нэлийн хөдөлгөөнтэй гэсэн байна. Би бол одоо яг хөдөлгөөнтэй гэдэг байр суурийг жоохон эсрэг тал руу нь явнаа. Ялангуяа 3-аас 7-8 настай хүүхдүүд хөдөлж гүйж хурдтай байж аж тэгэд яах вэ? Жийхэн өсөлтийнх нь процесс нь зөв явж юм үздэг. Ялангуяа 3-аас 5 насны хүүхдийн хөдөлгөөн хөнгөн атлетикийн гүйлтэнд гүгээд ирсэн тамирчинтай адилхан гэж эрдэмтэд бас гарах судалж гаргасан байгаа. Тийм одоо үүдээ тийм хэмжээний маш эрч хүчтэй хөдөлгөөн гаргадгаа гэж хэлсэн байгаа. А 8 настай хүү гэж нэлийн хөдөлгөөнтэй. Хэрэв ийм хүүхдүүд нэлийн хөдөлгөөнтэй байх юм бол хөдөлгөөнтэй тоглоом, хөдөлгөөнтэй спорт ч юм уу тийм зүйлээр явуулбал нэлийн сайн байдаг. Гадаа гараад үүдээ теннис агарын теннис тоглох ч юм уу хөл бөмбөг тоглох ч юм уу тийм үү. Ийм хүүхдүүдтэй ер нь эцэг их нь бас ингэ гадуур гараад ингэ тоглоом тоглохоор тэр хөдөлгөөн нь яг зөв зүйлээр гарч ирдэг. Гэтэл ийм хөдөлгөөнтэй хүүхдүүдэд гэрт ингэ байлгаад байх юм бол ер нь бол хэцүү дээ. Тийм учраас хүүхдүүдтэйгээ ер нь онцлогийг харах хэрэгтэй гэдэг эцэгчүүд маань сайн анхаараарай гэж хэлж байна. Сайн уу? Утгаа өгч гэсэн мэн сайн байна уу? За. Гэрлээ байна. За тэгээд бид нар ер нь 6-аас 10 насны хүүхдийн талаар яаж сахилгаж болох талаар ярилцсан байгаа тийм. Тэдний тодорхой эрхийг авна гэж. Тодорхой эрхийг нь аваад тэдний хийж байгаа зүйлийн буруу үр дагавар нь ойлгуулна. Тэгээд ер нь ямар ч тохиолдолд хүүхдүүдийг сайн тэвэрхэх нь их чухал байдаг. Ээж авнараа хүүхдүүдэд өдөрт нэг удаа тэвэрч өгөөрэй. Хүүхдүүдэд унтахт нь тийм ээ ном уншиж өгөөрэй. Би бол ерөнхийдөө энэ номны тал дээр бол нэлээд сайн мэдээлэл аваагүй байсан. Ер нь энэ нэвтрүүлэг хийж эхэлснээс хойш сараа маань энэ талаар баян тавтаж хилдэг байсан. Тэгээ одоо яг сүүлийн үед би хөөхөн хар гэдэг номыг хоёр охиныгаа унтахт нь бол нэлээд сайн уншиж өгнө. Ах нь бол яг тэр уншиж өхөн гут дэше гараад сонсч эхэлж байгаа байхгүй юу? Унтах үедээ. Тэгэхээр тогтмол уншаад эхлэхээр ээж аав маань ингээд яг үнэндээ бол 10 минут л зарцуулдаг. 10 минут ном уншиж өгөөд 10 минут ярилц. Ялангуяа гадаадд байгаа монголчууд маань монгол хэл дээр номыг уншиж өгөөч. Тэгээ би бол хүүхдүүдэд тэр номыг уншиж өгч байхдаа морины жүчээ гэнэ гот хүүхд төрөөс юу ч мэдэхгүй. Тэн гот морины жүчээ гэх юм бол нэлээ морин тохирсон өндөр нэлээ хашлагтай тийм модоор хийсэн морины хашааг хилдэг гэд ингээд тайлбарлаа өгчхөр хүүхд нэлээсээ ойлгоно. Маш олон зүйлийг. Тэгэхээр монголоор дуу сонсох, монголоор үлгэр сонсох, монголоор ном уншиж өгөх, монгол хэлээр ярьхад ах юм бол хүүхд чинь гадаад орнд байгаа ч гэсэн хоёр хэлийг эзэмших боломжтой шүү.
За тэгэд энэ насныхны хүүхдүүдийн сахилгах батыг нэлээ арилцсан байгаа. За одоо 11 наснаас 18 насных буюу өсвөр насны хүүхдүүдийн сахилгах баттай ер нь яаж харилцах ёстой юм бэ? Хэрвээ та энэ насны хүүхд охин хүүхдээ бол та хүүхдээ гар хүрхэл юм бол яах вэ? Таны эсрэг болно гэсэн үг. Энэ хүүхдээ гар хүрээл далайх ямар нэгэн байдлаар цохих, зандрах, хөшгөлөх юм авч шидэх ийм тохиолдлууд ер нь илбэг байдаг шүү дээ. Ер нь монголчууд минь сүүлийн үеийн энэ байдлыг одоо яриахгүй бол болохгүй байгаад байна. Тэгэх юм бол яах вэ? Таны хүүхэд гэрээсээ дайжнаа л гэсэн үг. Та хүүхдээ гэрээсээ явуулах хүсэж байгаа бол ийм зүйлийг үйлдэл хийж болно. Та хүүхдээ буруу зүйл хийж нэгэд шийтгэж тийм үү? Ямар нэгэн байдлаар ур уцаараар хандаж эхлэх юм бол энэ насны хүүхдүүд ихэвчлэн гэрээсээ дайчдаг. Эсвэл буруу зүйл рүү илүү амархан руу татгаддаг. PC тоглооны донтой. Эсвэл форна буюу тийм ээ садар самуу бичлэг үзэх донтой. Эсвэл тамих, эсвэл арх, эсвэл гадуур шоуодох. Ийм зүйлүүдийг үр давар гарч эхэлдэг. Хэрвээ та хүүхд чинь ер нь бол би бол нэлээд хатуу хэлмээр байгаа. Яг энэ насны хүүхдүүдтэй. Энэ насны хүүхдүүдтэй ээж нар, аав нар яг та бол хүүхдээ хүмүүжлэе гэж бол найз чиг нь бай. Найз чиг нь байхаас арга байхгүй. Хүүхд чинь ямар нэгэн байдлаар алдаа гаргалаа. Сул зүйл үзүүллээ танд. Одоо сул талаа харууллаа тийм үү? Ян зүрийн байдлаар ингээд зөндөө алдаа хийлээ. Мад өчлөө сайн ихгүй, өчлөө идэхтэй явахгүй. Тийм үү? Ямар нэгэн байдлаар ингээд танд таалагдахгүй зүйл харагдлаа гэх юм бол найзууд ер нь ихэвчлэн яадаг гэхээр нөгөө хүүхдээ нөгөө найзыгаа ойлгох байр суурин дээр зогсдог. Чи яагаад явахгүй байгаа? Чи ямар тэнгийн гэж хэлэхээс илүү яах вэ? Яагаад явгүй? Яасын? Өнөөдөр анги дээр юм болсон. Багш ингээд ангийнхан тэгээд ингээд ярилцаж эхэлдэг. Тэнгууд нөгөө хүүхд яах вэ? Ингээд нэгдэд ярьж эхэлдэг найзуудтайгаа. Гэтэл ихэвчлэн ээж аав нар шууд болохгүй зүйлийг яриад эхлэн гот хүүхдүүд хаагдчихдаг. Яагаад явахгүй байгаа нь тэр хөх сургуульд аа? Яагаад явахгүй нь гэж бодож байна. Сургууль дээр нь ямар нэг юм болсон байна. Найз нөхдөд харилцаа, эсвэл багш нарын харилцаа, эсвэл хичээл дээр ямар нэгэн зүйл ойлгохгүй болсон байна. Ихэвчлэн хичээл ойлгохгүй гэхээс илүү багш ангийн хүүхдүүдийн хооронд харилцаанд асуудал үүссэн байдаг. Тэрийг хинтэй ч ярихыг хүсдэггүй. Мадад дарамжлуулсан байж болно, дээрлэхүүлсэн байж болно, гадуурхуулсан байж болно. Эсвэл өөрөө алдаа хийчихэд тэрнээсээ болоод өөр анги дотор ичгэвртэй байдалд орсон байж болох юм. Тэгээд ийм тохиолдолд яадаг хүүхдүүд гэртэй байхыг хүсэлтэй эсвэл юу ч хиймээргүй яг өсвөр нас гэдэг чинь эзэгтэй нас учраас тэгдэг. Тэгээд тэр яг тэрэн дээр нь яадаг хэцэгчүүд маань нэгэн хатуу ширэн хандаж эхэлдэг. Тэнгууд яадаг хүүхдүүд ихэвчлэн дайжиж эхэлдэг. Тэгэхээр ээж аав нараа 11 наснаас 18 нас буюу өсвөр ийм хүүхдүүдтэй байх юм бол та энэ насны хүүхдүүдийг сахилгах баттай болгох тоо. Тэгэхээр та найзын харилцаатай байж үзээрэй. Миний охин яасан өнөөдөр яа явуугүй гэт ингэ сонсоод үзээрэй. Хоёлаа нэг цай уу, хоёлаа юм өгье. Яг ингэ ярилцчих үед хүүхд ярьж эхэлдэг. Ярих боломжийн л олгоод өгчихэй ба хичээгээрэй. Эсвэл хоёлаа гарч зарим гэдэй. Тэгтээ хоёлаа ярилцъя гэдэг ч юм уу. Ингээд тэгээд ирэх юм бол хүүхд яг ярьж эхэлдэг. За тэг мэдээж давтан давтан энэ зүйлийг хийгээд мадуу тамиг татаа тийм үү. Эсвэл одоо өгсөн мөнгө чи хамаагүй зарлагдаа. Тэгсэн мөртлөө яг хэрэгтэй мадуу автобусныхан мөнгөийг ч юм уу. Одоо петроныхоо мөнгө тий. Өөрөө яг хэрэгтэй зүйлдэ хэрэглэх, энэ зүйлдэ хэрэглэхгүй өөрийнх нь хүссэн юм авч идчихэд ингээд байх юм бол та яах вэ? Сахилгах баттай авахтаа бас энэ нэлээ. Нухацтай авч үзэх хэрэгтэй. Жишээлбэл мөнгөн дээр харлан одоо мөнгөн дээр хамаагүй зарлагаан хандаад байх юм бол одоо такарманы мөнгөнд одоо багасгах тийм үү? Амттангийн тийм ээ багасгах. Ялангуяа энэ насны хүмүүс ихэвчлэн найз нөхдөд явж кино үздэг шүү дээ. Кино үздэг, ийш тийш явж дугаалдаг. Тэ? Тоглоомын газар очиж тоглодог. Ийм зүйлд нь багасгах хэрэгтэй. Тэгээ бас яг тодорхой гэр орны ажлыг өгөх хэрэгтэй. Одоо энэ насны хүүхдүүд ихэвчлэн өөрийнхөө яг цүнхийг байрандан тавьчихдаг. Хувцас өлөгчдөг. А яг амралтын өдрүүдэд өөрийнхөө ор дэрэг өрөөгөө цэвэрлэлчдэг ийм байх хэрэгтэй. Тэр яг эцэг эхийн маань өөрсдийнх нь хараа, эцэг эх хамны өөрсдийнх нь тавьж байгаа зөв шаардлагаар тухайн үед шууд өөрчлөгдөхгүй юм шиг харагдаж байгаа боловч хүүхдүүд явандаа өөрчлөгддөг. 11-ээс 18 насны хүүхдүүдийн одоо харилцаанд дэр гарч байгаа тэр зүйл нь шууд ингээд ээж аав нар яг шаардлага тавиад шууд өөрчлөх хүсдэг. Гэтэл энэ насны хүүхдүүд шууд гэж өөрчлөлт гардаггүй.
хэсэг хугацаа өнгөрсөн дараа, эсвэл хэсэг өдрийн дараа яах вэ? А ээж нь хэлсэн зүг байна. Тэгээ энэ насны хүүхдүүдтэй ярихдаа за үгүй, зөв үнэн, зөв буруу маш тодорхой хэлж өгөөд тэг хэлээд шаардлага яг тууштай тавиад орхичих. Тэгэхгүй өгөх юм бол энэ үр дүн маш бага гардаг. За одоо яг одоо хурж ирээд энэ цүнхийг байранд нь тавь. Одоо ээж нь хүлээж байна. Эртэл нь ээж нь хүлээнэ. Ингэх юм бол яг хүүхэд хурж ирээд аваад цүнхээ байранд нь тавьдаг. А гэтэл эрэх хүртэл нь өглээл, уурлал, аашлал ах юм бол яг хүүхэд тэмцэлдэж яг хэрэлдэж эхэлдэг. Тэгээд яг тэгж хэрэлдэж эхэлж байхдаа эцгийнх нь дургуй хүргэн, эцгийнх нь баха буруу хартаж эхэлдэг. Мэдчлээ. Тэгэхээр энэ насны хүүхдүүдтэй яг том шиг ярилцаад харилцсан одоо яг энэ цагтлаг батын архуудыг арах хэмжээтэй авах хэрэгтэй. За тэгээд 11-с 18 насныхны хувьд болохоор би нэгэн түрүүн бас хандаж хэлсэн. Та энэ насны хүүхдүүдтэй хамаагүй тийм ээ хамаагүй харилцах юм бол хүүхдүүд чинь дайж магадлал өндөртэй. За дараа хэзээ нэвтрүүлэг хийх вэ гэж байна. За нэвтрүүлэг маань ер нь сарын сүүлийн дөрөвдөх одоо хоёр дахь дөрөвдөх 7 өдрийн хоёр дахь өдөр болгон тогтмол хийгдэж байгаа. За би бас одоо дараагийн хичээл дээр бас хамт хөтэлдэг сараатай хамт яриад юу хийх хүсэлтэй байна вэ гэхээр дараагийн удаа тохиох хүүсийн боловсрол олгох буюу бэлгийн боловсрол олгох тал дээр ер нь илүү ярилцах хүсэлтэй. Энэ тал дээр манай эцэгчүүд нэлээд сул байдаг шүү дээ. Одоо хүүхдээ анханаас нь одоо яг эрэгтэй эмэгтэй гэдгийг ойлгож мэдүүлэх бас ялангуяа нас насаар нь хүүхдэд тийм ээ хүүсийн буюу болгийн боловсрол олгох тал дээр нэлээ ярилцах хүсэлтэй байгаа. Тэгээд энэ тал дээр бас цаар явагдах байхаа. За ер нь энэ насныхны талаар хэрн ерөнхий ойлголтуудыг та бүхэнд өгчлөө. Ер нь сахилах баттай байх гэдэг маань хүүхдийг хүчрхийлэх одоо хүүхдийг загнах зандрах шийтгэхээс маш өөр шүү. Тэгэхээр сахилга баттай байх талаар ер нь судалгаа хийх хэрэгтэй. 11-с 18 насны хүүхдүүдтэй ер нь хэл хязгаар тавьж харьцахыг чухал байдаг. За чамаг ийм тохиолдолд одоо ээж нь ийм зүйл хийн. А чи энэ зүйлийг хийсэн тохиолдолд ээж аа энэ зүйлийг хийхгүй байна гэдэг. Тэгэхээр хэл хязгаар боё төвшин тавих нь аягүй чухал байдаг. Энэ тал дээр бас хэсэгчүүд мань анхаарч үзээрэй. Тэгээд бидний одоо нэвтрүүлэг мань өндөрлөх тийш хандаж байна. Тэгээд та бүхэн нэвтрүүлгийг минь гэж анхаарч үзээд сонссонд асуулт хариулт тавьсанд үнэхээр баярлалаа гэж хэлмээр байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл тавтад сууж байгаарай. Тэгээд та бүхнийх дараагийн нэвтрүүлгээр цөмөрөө хүүхдийн бэлгийн боловсрол буюу хүүхдийн хүйсийн боловсрол болох тал дээр нас насных нь үйлчлэлээр хэрхэн яаж ярьж танилцуулж өгөх талаар цөмөр хамтарч сурах болно. За үчиг сайхан өнгөрөөгөөрэй. Сайхан амраарай гэж хэлмээр байна. Баярлалаа та бүхэндээ. Thank you.